Тэнгэр уулын хойд хэсгийн энэхүү зах хязгааргүй говь нутагт зэрлэг адууны царийн ганц төрөл Пержиолискин дах байдаг. Зүүдэндээ анх харсан юм чамайг зүүрлэшгүй хилэн хар тэнгэрийн хүлэг минь зүс төрхөн гайхуулсан тэнгэрлэг хүлэг минь. Жан Хө Фан бол Шинжааны дах үржүүлэх төвийн мэрэгжилтэн. Зохиолч Яруу Найрагч. Тэрээр зүүдний хан хүүгээ насаран хайсан нэгэн. Эндэх орчин нөхцөл маш их зүү. Хотоос зайдуу. Ганцаардмал намайг өдрийн тэмдэглэл хөдөлдөг болгосон. Эдгээр битсэн зүйлээ би эмэтхэн хөвлүүлж, тах карамель ууландаа иргэн ирсэн нэртэй ном бүтсэн. Түүнээс хойш шүлгээ тахийн тухай л бичиж байна. Бас олон шүлгүүд би. Тийм үү? Ямар гоё юм бэ? Би таны бүтээлтэй танилцсанаа. Анааш хүрээд төр. Хойло тоглоё. Наашир, наашир, наашир. Би дахид маш их сонирхолтой. Оо, сайн байна. За, та нар харж байна уу? Энд чинь зэрлэг адуу шүү дээ. Ямар гоё юм бэ? Ахиж чамаас хизээд салахгүй. За, одоо хойло нэг зурга даруулнаа. Хүн манаас аваараа бахарах байхаа. За, битгий. Энэ зүгээр л нэг гар утас шүү дээ. Зүгээр, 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 зүгээр. Битгий. За, гуруулаа ингээд нэг зурга даруулчихье. Тахин адууг бодвол овор бах, өнг зүс нь харцсангүй данц сулгуу байдаг. Харж байгаа үедээ цэвэр шаргал өнгөтэй, толгой нь арай том, дээл нь богино, босоо байдаг юм. Яг одоо бид нүүлгэх ажилд тасгаж байна. Бид 2001 оноос хойш тахийг зэрлэгшүүлэх хөтөлбөр хэрэгжүүлж, 110 тахийг 16 удаа карамель байгалийн дархан цацт газарт нутгшуулсан. За, та нар тэгээд тахиг судалсны дараа чип принтер ашиглаж тэдний байрлалыг тогтоох уу? Бид зарим тахид хиймэл дагуулын хүзүүвч зүйлэгдэг. Заримдаа би өөрөө явж тахийн зураг авдаг. Тэгтэн тахиг олж харах нь аз ивэсэн хэрэг юм аа. Салж хагцсан гэдэг бол бас хэцүү л дээ. Гэхдээ тэд нарт эрх чөлөө олгож байна гэдэг бас арай өөр их тий. Жан Хө Фан уран зохиолон орхиогүй. Тэрээр илүү олон хүнд тахиг танилцуулах гэж бичсээр байна. Хизээ нэгэн өдөр бид урдын хүмүүсийн айдал тэнгэр уулын хормойд сүргэлэн бэлчих тахиг харах болно гэдэгт итгэнэ. Ер нь тэдэл энэ нутгийн эзэн шүү дээ.